Nazdar, nazdar. Ya, ben otur. Orta. Ben 2010 жыл болду. 7 сарын 11-ний өдөр боёо. Эс их баяр наадмын өдрөө. Аан. Үнти аймгийн Дэлхийн замын хажууд. Аврах тусан бин үжиртэй нь болж байна. Энгийн нуурын дээр бол амар хэчит их байна. Үүрөө амар хэчит байна. Аа, ингээд машинтай улсууд маш их ирчээ. Ингээд арслах төрөө нэг удаа нуурын цаад ирэх хурчээд гараад ирсэн, одоо хоёр дахь явж байна. Одоо ер нь талтаа орж явна. Одоогийн байдлаар мэлхий зил дээр зилж байна. Өөр талх зил дээр өөрөөр талах сэлтээр сэлж эхэлжээ. Айн гарч ирч. Одоо буцаад мэлхий зилтэй. Вот, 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 вот.
Ah!
사실 수 있지? 이렇게 나왔잖아. 야, 목사들 진짜.
Mm-hmm.
хаа. Багтун. Шахуу. Анаа чиг дондаа явж байна. Ханаа наад хэрэглөө. Үгийн хэрэг ирж байна. Okay.
Яа ингээд өөрийнхөө наад хэрэгтэй. Аа тийм ээ.